Ариун мэдүүргийн үзэгчдэд мэдээ мэдээллийн цаг хөтөлбөрийн мягмар гаргийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Хөтөлбөрийнхөө эхэнд эх орон дүмэн мэндэлсэн бяцхан үрсийнхаа талаар тоо мэдээ дуулгадаг. Өнгөрсөн шөнө эх орон дүмэн 78 хүү, 81 охин гэр бүлтэй аз жаргал бэлэглэн нарт ертөнцид мэндэлжээ. Монголын үрс маш олон болтугай. Хөтөлбөр үйл явдлыг баримтаар үзүүлдэг дотоод мэдээ, Ховж живийн далай, шар хуудас, гадаад ертөнцид өрнөж байгаа үйл явдлаас үзүүлдэг интернет хуудас, өрн дорны зурхай болон цаг агаарын мэдээллийг хүргэнэ. Баримт олон талд их сурвалжид тулгуурлан бэлтгэсэн өнөөдрийн дотоод мэдээнээс томилвол. Хотын дарга сумын озер 177 тэрбумаар хагас коксчих нүрс авах хэсгийг зөвхөн бие шийдэн гэлээ. Археологч Эрдэнэ Атар, дагвар хүү Адианам нар хятадуудад худалдаар завдсан хүннэг үеийн олдуурын хэрэг шүүх рүү шилжлээ. Улс их хурлын гишүүн Саран Гэрэл дэлхийн уур амьсгалын өөрчлөлт эсрэг Аз номхон талын бүс нутгийн олон улсын хурлыг санаачлан эх орондоо хүлээ авсан Саран Гэрэл гишүүний ихтгэл сонирхол татж байна. Дэлхийн физикчид дэлхийн эдийн засгийг татгаж байна. Физикийн боловсрол олгох асуудлаар багц зөрүүлжлэг үзүүлнэ. Шарх хуудаснаас хүн амтлаг Америк ТВ-ийн аялын тоглолтөд хүлээж байна. Хадны сүг зургийг тосон будгаар балдаг этгээдүүдэд ямар хариуцлага өөрүүлэх вэ? Та бүхэн өнөөдөр интернет хуудаснаас гамшигт нэрвэгцэн хава ярал руу Америкийн төрийн тэргүүн нислээ. За мөн ойрын өдрүүдэд цаг агаарын мэдээлэл ямар байх болон өрн дорны зургаагаа хүлээ авч үзрээ. Эдгээр болон бусад сонирхолтой мэдээллийг мягмар гаргийн цаг хөтөлбөрөөс хүлээн аваарай. Оройн төргийн үзэгчдээ дотоод мэдээ эхэлж байна. Хотман тэг зогсож байна. За энэ асуудал жилбэрийн үдэд давтагддаг. Шат дараатай алхмуудыг хэрэгжүүлж төвжирэл хариуцсан сайттай болсон ч бид мөн л тэг зогссоор байна. Хотын дарга сумын авзар төвжирлийн эсрэг өөрийн хэмжээнд авсан нэг алхмаа өнөөдөр танилцууллаа. Гурван чиглэлд нэгдүгээрийг нэг чөлөөлн аль чиглэлүүд байх вэ? Нисгээс инх тайвны гүүр хүртэл Сапорогийн тойргоос хороолол Баянбүрд шархад толгон буудлаас урагш дөрвөн замын уулзгар хүртэл хөдөлгөөний ачаалал хамгийн их нэмэгддэг гурван байршилд автобусны нэгдүгээр игнэг чөлөөлнө. За ингэхдээ зарим хэсэгт автац замыг гурван игнэ болгож шинжлэхээр ажилтаа орчээ. Инх тайвны өргөн чөлөөдөр нэмээд гурван өргөн чөлөөг нэгдүгээр игнэгээр зорчдог. Нийтийн тээвэр нэгдүгээр игнэгээр зорчдог чөлөөлж өгөхийн арга хэмжээ өөрөө яг гол лайн болж байгаа. За энэнийхээ хажуугаар дэмжих буюу энэ лайнуудтайгаа холбогдсон богино тойргоор одоо богино эргэлтээр автобусны зохион байгуулалтыг хийх гэсэн юм судалгаа явж байгаа. Нийтийн тээврийн газар дээр автобусны эргэлтийг хэрхэн зохион байгуулах вэ гэдэг судалгаа болоод хийгдээд энэ зохион байгуулалтыг хийгээд байна. А энэ дөрвөн нийтдээ дөрвөн энэ лайн одоо өргөн чөлөөөрөө одоо нэгдүгээр игнээгээр нийтийн тээвэр зорчдог болчих юм бол нийтийн тээврийн хүртээмж сарцангуй сайжраад ирэх юм боломжтой гэсэн. Хичээлийн шинжил эхэлж замын хөдөлгөөний ачаалал эрс нэмэгдсэнтэй холбоотойгоор хотын захиргаанаас авч байгаа дараагийн арга хэмжээ нь дугаарын хязгаарлалт. Тодорхойлбол нийслэлд замын хөдөлгөөнд оролцож байгаа 485 мянган автомашин 8-р сарын 26-наас 9-р сарын 14-ний өдрийг хүртэл 20 өдрийн хугацаанд тэгш сонгоогоор замын хөдөлгөөнд оролцоно. Тэгэхээр 8 сарын 26, 28, 30, 9 сарын 1, 3, 5, 7, 9, 11, 13-ний өдрүүдэд тэгш тоогоор буюу тэг 2, 4, 6, 8-аар төгссөн. 8 сарын 27, 29, 31, 9-р сарын 2, 4, 6, 8, 10, 12, 14-ний өдрүүдэд сондгоо тоогоор буюу 1, 3, 5, 7, 9-р цифрээр төгссөн. Улсын дугаартай тээвэр өсөл замын хөдөлгөөнд оролцох ийм шийдвэрийг гаргасны тавханд танилцуулж байна. За дугаарын хязгаарын бүс бол хойд хязгаар бол 32-ын тойрог, урд хязгаар бол 120-ын олзуур, зүүн хязгаар чулуу овооны аюулгүйн тойрог, баруун хязгаар Сапорогийн тойрог гэсэн энэ хүрээнд л тэг сондгоор хөдөлгөөнд зорчуулна. Өмнөх жилүүдэд дугаарын хязгаарлалтаар зорчиход 15-аас 20 км цаг болж төвчрэл 38 орчим хуваар буурч байжээ. Энэ жил мөн хязгаарлалт хийхээс өөр арга зам одоогоор байхгүй тул иргэдэг ажлаа зөв зөвсүүл албан байгууллагын кар шеринг хийх, скутер дугуй унах зэргээр аль болох автомашин авахаас татгалзахыг уриаллаа. Тэврийн цагдаа альпагчид зам дээр тогтмол хяналт тавьж хөдөлгөөн зохицуулна. 9-р сарын 1-ний өдөр сургууль цэцэрлэгүүдийн орчимд хөдөлгөөн зохицуулна. Эцэг эхчүүд ч мөн хүүхдтэд тавих хараа анилтаа сулруулахгүй байхыг сэрэмжлүүллээ.
Сумын азар дарга мөн 177 тэрбумаар хагас коксчих нүрс авах санаа илэрхийлсэн чойчл сүрэн сайдын байр суурийг дэмжихгүй байна. Эцсийн эцэстээ гарын үсгийг бий зурна. Ийм учраас янданг цөөлөх буюу хотыг тэлж шугам сүлжээг татах барилгажуулахад хөрөнгө мөнгө хийнэ гэж мэдгэдэж байгаа юм а. За ингээд дараагийн мэдээг хүргэе. Уур амьсгалын өөрчлөлт хүний эрүүл мэндэд хэрхэн нөлөөлж байна вэ? Энэ асуудлаар улсын их хурлын гишүүн Саран Гэрэл эрүүл мэндийн сайд байхдаа анхлан санаачилж бүс нутгийн хэмжээний хурал эх орондоо хүлэн авах ажлын бэлтгэлийг эхлүүлсэн юм а. Дэлхийн эрүүл мэндийн асуудлаар Аз Номхон далайн орнуудын парламентчдын 7-р чуулган энэ өдрүүдэд эх оронд маань болж байна. 2030 он гэхэд уур амьсгалын өөрчлөлттэй холбоотой байгалийн гамшигт үзэгдлийн тоо 40 дахин ихсэх аймшигтай тоо мэдээллийг өгч байгаа юм. Хит талалт харшуургны улмаас хаваа яралд гарсан түүмэрт 99 хүн өртөж амьнасаа алдсан. Энэ гамшиг ертөнцийн нөгөө буланд болоод бидэнд хамаагүй мэт ойлгодгоо орхих ёстойг саяхан нийслэлд болж өнгөрсөн үеэр санууллаа. Улсын хэмжээнд энэ зун босон үерийн гамшиг 10 гаруй хүний амийг авч одоод байна. Халдварт өвчлөл нэмэгцээр байгаа. Уур амьсгалын өөрчлөлтийн нөлөө өнгөрсөн онд дэлхийн 127 улсад 367 удаагийн гамшигт үзэгдэл авчирч хүний амьнас амьдрах орчныг устдан үгүй болгосоор байна. Гамшиг цаашид ч нэмэгдэх учраас хүн төрөлхтөн үүний эсрэг бэлэн байж хохирол багтаа даван туул гарга замыг эрэлхийлэхээс өр аргагүй төрснэг Саран Гэрэл гишүүн илтгэлээрэ хүндэж тавилаа. Инхтэ төр засгийн төвшөнд цаашлаад бүс нутаг дэлхийн нийт нэгдсэн зохистой бодлого боловсруулж хамтын оролцоотой байх нь хамгийн чухал хэлж байна. Нийгмийн эрүүл мэндийн боловсруулалтыг сайжруулах өөрөөр хэлбэл иргэдийг бол мэдээлэлээр хангах тал дээр л гонцгой анхаарах хэрэгтэй юм гэдэг. Гэхдээ одоо Монголын стандарт гэж байх юм уу? Ерөөсөө манай дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас өөр амьсгалын өөрчлөлттэй холбоотой хүний эрүүл мэндийн цөлн гэдэг үзүүлж байгаа талаар ямар мэдээлэл байвал зөв зөвтэй вэ гэдэг талаар нэг юмкийн гарын авлага чиглэл зөвлөн зөвөл их зүгээр санагдаж байгаа. За тэгээ халдвар өвчнөд тэмцэх хөтөлбөрүүдийг бол нэлээд сайн хэрэгжүүлэх ястэй гэж үзэж байна. За танд бол их чухал байна. Судалгааны ажлуудах чухал байна. За хүний нөөцийн шат дараасан арга хэмжээнүүд сургалтууд туршлага судалгаа ажиллах чухал. Шийдвэр гаргах төвшөнд бид нэр ойлголтыг маш сайн өгч тэндээс дэвлэг автал дээр улангуяа санхүүгийн боловсон үйлчлийн нөөцийг бүрдүүлэх за санхүүчлэлээр боцоод байгаа хэрэгт энэ парламентийн төвшөнд болон засгийн газрын төвшөнд энэ асуудлыг хэрхэн яаж ойлгуулах вэ гэдэг тал дээр бол нэгэн тийм нөлөө үзүүлэх ийм шаардлага байгаа. Тэгээд би энэ формаас тэгээд тодорхой санлууд ингээд авах байх. Манай төр засгийн төвшин, шийдвэр гаргах төвшинд бол нэгэн тэгээд нөлөөлсөн ийм ойлголтуудыг зөвхөн зөвхөд бол энэ форум ачаалгуудтай авна гэж ингэж бодож байна. Түүний санаачлагыг Аз Номхон далайн бүсийн орнуудын эрүүл мэндийн сайд парламентын гишүүд дэмжиж өөрсдөд тулгамдаж байгаа асуудлуудаа ч ярьлаа. Жишээ нь шинэ Папуа улсын төлөөлөгч. Тухайлбал манай улс 200 гаруй мянган хүн амтай арал улс. Бид хүлэмжийн хийг хамгийн бага ялгаруулдаг мөртлөө Америкийн нэгдсэн улс зэрэг хүлэмжийн хийг хамгийн ихээр ялгаруулдаг улс орнуудын нөлөөгөөр манай бүсийн улс орнууд тун хэцүү нөхцөл байдалд ороод байна. Тухайлбал арлуудын цэвэр усны нөөц шавагдаж байна. Хүмүүс ус хайж мөн эрчимтэй нэмэгдэж байгаа далайн төвшнөөс зүхтэж томоохон арлууд руу нүүхтэй амьдрах газар гарахын тулд ой модыг үү олноор нь хэрэгж байна. Далайн төвшин давстай усны хэмжээ нэмэгдэх хэрээр хөрсний үржил шим алдагдаж ургах залддаг. Бид хэдхэн жилийн өмнө хүнсний хэрэгцээгээ өөртөө хангадаг байсан бол одоо үгүй болсон. Ингээд уур амьсгалын өөрчлөлтийн нөлөөгөөр бидний амсаж байгаа хохирлын хэмжээг тооцоолох аргагүй. Имч мэрэгчлэнүүд маань ч нутаг орондоо тогтгоо болсон. Ингээд эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанар хүртээмжийн асуудалч чухлаар тавигдаж байна. Манай улс 11 сая хүн амтай ч ердөө 600 эмчтэй. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас 2000 хүнд нэг эмч ногдох ёстой бол манай улсын хувьд 20,000 хүнд ганцхан эмч оногдож байна. Нийт хүн амын 80% нь хөдөө аралд шорон замаар очих боломжгүй газар амьдардаг. Ядуурлаас үүдэж хүн амын дийлэнх нь төлбөрийн чадваргүй байдаг. Ийм тохиолдолд бид эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанар хүртээмжийг ярихад хэцүү юм а. Ялангуяа байгалийн гамшигын үед эрүүл мэндийн салбар хэрхэн үр дүнтэй ажиллах вэ гэдэг нь ч тодорхойгүй. Бидний хүч хөрөхгүй нөхцөлд байдаг. Энэ хурлаар эрүүл мэндийн салбарын төсөв хүний нөөц хүртээмжийг нэмэгдүүлэх гамшигын үед авах хариу арга хэмжээний талаар бүс нутгийн хэмжээнд нэгдсэн ойлголт зөвлөмжийг гаргана гэж найдаж байна.
Японч хүчиг гамшигт бэлэн байдаг арт түмэн дэлхий дээр үгүй. Яг өмнө шигээ аливаа гамшигт үед авах арга хэмжээний талаар иргэдэн мэдлэг мэдээлэлтэй болох сэтгэл зүйн үед бэлтгэгдэх, гамшигт үед бусдаа хамгийн ихэнд нүүр тулдаг эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээний байгууллагууд, эмч сувилагч ажилтнууд нь хүртээмжтэй тоног төхөөрөмж хангалттай байх нь хамгийн энгийн зүйл байх ёстой. Эрүүл мэндийн салбар дэлхий дахинаа хүний нөөцийн хүмсдэлд байгаа. Үүний эсрэг хэрхэн зогсох, ямар хариу арга хэмжээ авах талаар мэрэгчлэлтнүүд ярилцсаар байна. Ур имсгалын өөрчлөлттэй асуудал зөвхөн томчуудын ярьдаг сэдв биш юм. Нэг нарны дор хүн төрөлхтөн оршиж байдаг тул байгаль дэлхийг хамгаалах сэтгэлтэй хүн болж төлөвшгөн манай гаргийн хүүхэд бүрийн үүрэг болсон гэдгийг өнөөдөр болсон хүүхэд төвтэй ур имсгалын асуудлаар баг хурлын үеэр ярилцжээ. Сүүлийн 140 жилд болоогүй халалт өнгөрсөн 7-р сард болсныг NASA мэдээлсэн. Ур имсгалын өөрчлөлтийн хор уршигийг дэлхийн хүмүүс бодитоор амсч байгаа бөгөөд байгалийн хамгаалах үзлийг багаас нь суулгах ёстойг ярилцж байна. Монгол улс уур амьсгалын өөрчлөлтүүд эмзэг мэдрэмтээ дэлхийн 10 орны тоонд ордог. Уур амьсгалын өөрчлөлтүүд дасан зохицох, хүлэмжийн хийг бууруулах чиглэлээр нэлээд олон ажил арга хэмжээг төр засгаасч хэрэгжүүлсээр хүмүү. За гэхдээ энэ бол нэг иргэн, нэг гэр бүл, нэг улсын асуудал биш юм. Дэлхийн нийтийн өмнө тулгамдсан асуудал бол улс орон иргэн бүрийн хамтын хариуцлага чухал юм. Бүр багшууд хөөгтүүд ч багасаа уур амьсгалын өөрчлөлтүүдэд бэлтгэгдэх хэрэгтэй. Мэдлэг боловсрлооч дэвшлүүлэх ёстойг дэлхийн хүмүүс ярьж байна. Би бүгд найрамдах Хятад ард улсын Бээжин хотоос ирсэн. Манай улс уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг дорвитой ажилладаг, хичээдэг. Нүүрс хүчлийн давхар эслийг бууруулахын тулд нарны салхины эрчим хүчээр ажилладаг нийтийн тээврийг хот төлөвлөлтөд оруулах гээд за ер нь олон чиглэлээр л олон ажил хийж байгаа. Бээжин хот сүүлийн үед ногоон байгууламжаа улам бүр сайжруулж анхаарал хандуулж байгаа. Би Монгол улсыг илүү ногоон хот болоосай гэж хүсэж байна. Би эмч мэрэгжилтэй. Өнгөрсөн 7 хоногт гихтэл намайг эмнэлэгтэр байхад 8 настай хүү ирсэн. Оншлуулхад дотоод эрхний хавдартай болчихсон байсан. Ер нь хүүхэд залуусын дунд хавдрын өвчлөл маш их болж байна. Шалтгаан нь олон. Уур амьсгалын өөрчлөлт болон орчны бохирдолч үүнд нөлөөлнө. Би эмч хүний хувьд өвчлөл хавдрын тоосч байгаа сэтгэл их эмзэгдэг. Тиймээс би уур амьсгалын өөрчлөлтийн чиглэлээр залуучуудын бүлгэм дурч ажилладаг. Хүмүүст хандаж хэлэхэд өөртөө цаг гар, ууланд гар цэвэр агаар амьсгал эрүүл мэдтэй анхаар. Maybe we can talk more later. Одоо шин бид нэр янз бүрийн ивент зохион байгууллаа гэж отоход бид нэр одоо дуусгаагүй усаа ингээд шууд хогийн савруу хайдаг ч юм уу. А тэрийг ингээд миний бодлоор яг нэг одоо ус цуглуулах хэсэгтээ аваад тэгээ тэр одоо хаягдчихж байгаа тэр уснуудыг илүү ингээд одоо тарж байгаа уруу одоо тэр тухайн байгууламжийнхаа тарж байгаа урамл руу одоо услахч гэдэг юм уу тиймэрхүү энгийн алхмуудыг одоо манай хотын одоо тэр зүйлсүүд ингээд авч хэрэгжүүлсээсэ гэж их хүсдэг. Уур амьсгалын өөрчлөлт ба хүүхэд залуусын чуулганд дэлхийн 10 орны хүүхэд залуус ирж дуу хоолойхоо хүргэж байна. Хүнүүг үед холбогдох түүхийн нэн ховор дурсгалыг Хятадын иргэн тагас тэрбум төгрөгөөр зарах гэж байхдаа баригдсан археологч Эрдэнэбаатар түүний дагуур хүү Адиан Минарт холбогдох хэргийг прокуророос Чингэлтэй дүүргийн анхан шатны шүүх рүү шилжүүлсэн байна. Ерөнхийлөгч Асан Батулгын багийн гишүүн за эх орон газар шороо гэж тунхагладаг шинжлэх ухааны гавьяат цэцгэлтэн энэ хэрэгт холбоотой эсэх асуудлыг шүүхээр шийдэх нь. Боловсролын салбартай холбоотой бэлтгэсэн мэдээллийн багц эхэлж байна. Боловсролын зээлийн сан, Солонгос, Болгар улсын тэтгэлэг, хэсгийн салбартай холбоотой мэдээллүүд хүргэнэ. Эхний мэдээ. Монгол улсын боловсролын зээлийн сангийн тэтгэлгийг хэн хүртэх эрхтэй вэ? Санхүүгийн дэмжлэгт хамрагдах суралцагчдад дараах шаардлага тавигдж байна. Бүтэн өнчин, өөрөө хөгжлийн бэрхшээлтэй бакалавр, магистр, докторийн хөтөлбөр суралцагчд. Замун эцэг их нь хоёулаа хөгжлийн бэрхшээлтэй бакалаврын хөтөлбөр суралцагчд. Хөдөлмөрийн чадвараа бүрэн алдсан гишүүний үрхийн бакалаврын хөтөлбөрийн нэг суралцагч. Цаатын үрхийн бакалаврын хөтөлбөрт суралцагч. Нэг гэр бүлийн 3 болон түүнээс дээш хүүхэд дотоодын сургалтын байгууллагуудад бакалаврын хөтөлбөрт зэрэг суралцаж байгаа тохиолдолд тухайн гэр бүлийн нэг суралцагчид тэтгэлэг олно. Төрөмчийн ихтэй сургалт хөдөлгөөн засалж, хөдөлмөр засалж мэрэгчлэр бакалаврын хөтөлбөрт суралцагчдад тэтгэлэг олно. Боловсролын зээлийн сангийн тэтгэлэг тамрагдахдаа тухайн суралцагчийн өмнөх хүлэрлийн голч тун 2 болон түүнээс дээш бах санхүүгийн дэмжлэгт хамрагдах оюутан дээд боловсролын магадлан итгэмжлэгдсэн сургалтын байгууллагад элсэн түүний мэдээлэл боловсролын удирдлагын нэгдсэн системд бүртгэгдсэн байх зэрэг шаардлагуудыг тавьж байгаа юм байна.
Балгаар улсын засгийн газар хөдөө аж ахуйн салбарт суралцах оюутан залуучуудын дунд тэтгэлэг зарлжээ. Ямар чиглэлүүд байх, за ямар шаардлага хангах ёстойг одоо хүргэх мэдээлэлээс сонсож аваарай. Ерөнхий боловсролын сургуулийн 12 дугаар ангид элсэн суралцаж төгссөн Монгол улсын иргэн 22-23 оны хичээлийн жилд суралцаж байгаа хугацааны дүнгийн хувьбар нь 85 нэмэх дүнтэй байх ёстой. Зам Монгол улсын магадлан итгэмжлэгдсэн ихтэй сургууль коллежийн 1-2 дугаар ангид суралцагч Монгол улсын иргэн байх ёстой юм. Голч дүн 3 ба түүнээс дээш байх ёстой байна. Магистрийн хөтөлбөрт хамрагдах хүсэлт гаргагч нь бакалаврын зэрэгтэй Монгол улсын иргэн голч дүн 3.2 ба түүнээс дээш 2-оос доош хүжил ажилласан байх туршлагатай 45 хүртэлх насны иргэнийг бүртгэж байна. Докторийн хөтөлбөрт суралцах хүсэлт гаргагч нь магистрийн зэрэгтэй Монгол улсын иргэн магистр зэрэгтэй голч дүн 3.2 ба түүнээс дээш 2-оос доош хүжил ажилласан туршлагатай 45 хүртэлх насных байх ёстой байна. Эдгээр шаардлагыг хангасан бол та бүгд найрамдах Балгаар улсад ирэх хичээлийн жилд хөдөө аж ахуй, хүнсний инженерчлэлийн чиглэлээр бакалавр, магистр, докторийн тэтгэлгээр суралцах боломжтой. Энэ тэтгэлэгт бакалаврын 3, магистрийн 4, докторийн 1 нийт 8 оюутныг хамруулах нь. Эдгээр суралцагчид өмнө нь өөр улсын засгийн газрын тэтгэлэгт хамрагдаагүй байх шаардлага тавьж байна. Шаардлага хангасан суралцагчид дор хаягаар цахин хүсэлтээ илгээх боломжтой. Бүртгэл 8 дугаар сарын 25-ны өдрийн 12 цаг хүртэл үргэлжлэнэ. Заман бүгд найрамдах Солонгос улсын мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв томоохон компанийн захирлуудад тэтгэлгээр суралцуулах боломжийг Монголын залуу үед олгож байна. Өндөр чадвартай мэрэгжилтэд боловсон хүчинг Монголын зах зээлд бэлтгэж өгөхөд Солонгосын сайн санаат хүмүүсийн тэтгэлэг зориулагдчихэ. Солонгосын Бусан хотын Кюнам мэдээллийн технологийн коллеж Монгол оюутнуудад энэ боломжийг олгож байна. 58 жилийн хугацаанд 130 гаруй мянган мэрэгжилтэн бэлтгэсэн энэ сургууль үүлэн систем, цахилгаан инженер, механик инженер, цахилгаан ба ус төрөгчийн тээврийн техникч, хийм эрчим хүчний компьютер, барилга, зам гүр, байгаль орчны инженер, галын аюулгүй байдлын удирдлага, архитектур, интерьер дизайнер, физик хэмжилгээний сувилагч зэрэг за өдрийн ирэх бүр өснө нэмэгдэж байгаа 30 мэрэгчлэр боловсон хүчин бэлтгэсэн. За энэ удаад Кюннам коллежийн захирал болон Бусан хотын томоохон компаниудын ажил болгогч захирал тэргүүтэй 10 хүн Монголд ирээд байна. Манай сургууль нарийн мэрэгжлийн 38 ангида 2, 3, 4 жилийн хөтөлбөрөөр мэрэгжилтэн бэлтгэдэг. Одоогоор манай сургууль Үзбекистан, Хятад, Япон зэрэг олон орнтой хамтран ажиллаж, эдгээр орнуудын оюутнууд суралцаж байна. Төгсөөд Солонгосын 4000 гаруй аж ахуй нэгж байгууллагуудад дадлах хийж, цаашлаад албан ёсны визтэй байнгын ажлын байраар хангахдах боломжтойгоороо манай сургууль хамгийн давуу талтай. Бид энэ удаад Бусан хотын томоохон компаниудын захирлуудын хамтар Монгол улсад ирээд байна. Эдгээр захирлууд Монгол оюутнуудад сургалтын тэтгэлэг олгож, төгсөөд компанитай ажиллах боломжийг олгох юм. Бид ихний ээлжинд 20 оюутанд сургалтын тэтгэлэг олгоно. Манай Сангюн компани автомашины бүхэл төрлийн засвар үйлчилгээг үзүүлдэг байгууллага юм а. Бид Кюннам коллежийг сонгосон оюутнуудад сургалтын тэтгэлэг болон төгсөөд манад ажиллах боломж олгохоор ирсэн. Үндсэн шалгуур нь санхүүгийн баталгаа байгаа мод санхүүгийн баталгаагаа сайн одоо үзүүлэх хэрэгтэй. Одоо юу гэдгийг эцэг гэхэн юм уу нэг бол одоо хамаатан садны төрлөөрөө батлан таалгаж байгаа болвол тэр санхүүгийнхаа бичиг баримтыг сайн бүрдүүлж өгөх нь нэгдүгээр одоо шат том шалгуур нь тэр болчиход байгаа. А хоёрдугаарт нь бол мэдээж 12 дугаар анги заавал төгссөн байх ёстой. А тэр бичиг баримтын бүрдлүүд нь бол харьцангуй бас гайгүй тийм айхтар олон юм бол шаардахгүй байгаа. Би концепт дизайн гэнэ. Солонгос улсад эргүүлэх мэрэгжлээрээ тэтгэлэгтэй суралцах хүсэлтэй залуус Кюннама сургуулийн Монголох төлөөлөгчийн газар Корея Коннект төвд хандах боломжтой юм. Энэ дэлхийд явагдаж байгаа технологийн хувьсгал физикийн шинжлэх ухааныг хамгийн сайн эзэмшсэн улс орнуудад төвлөрч байна гэж хэлэхэд буруудах зөвлөгөө. Монгол улс сайн физикчдтэй, физикийн шинжлэх ухааны суур сайтай орон гэж Аз твдээ хүлэн зөвшөөрөгдөж байсан цаг бий. Гэтэл физикийн багш нар өмцөм дутсан байгааг нийслэлийн сургуулиудад дутагдаж байгаа физикийн багш нарын зараас харж болох юм. Физикийн багшийн сул оронтой маш их байгааг үзэгч та энэ хүснэгтээс харж болно. Нийслэлийн Баянгол дүрэгт гэхдээ физикийн багш 11 хэрэгтэй. Харин Баянзүрх дүрэгт 10, Сүхбаатар дүрэгт 6, Сонгон Хайрхан дүрэгт 9, Хаанул дүрэгт 13 багш, Чингэлдэй дүрэгт 8 физикийн багш хэрэгтэй. Налах дүрэгт 1, Багнуур дүрэгт 2, Баг Хангай дүрэгт мөн л 2 багшийн сул оронтой байна.
Монголын физикчид хаа очиж багшгүй, хөрөнгөгүй маш хэцүү байна гэж хаа нэгтээс ичдтэй бурхан багшийг хүлээж суудаггүй. Эх орондоо Азийн физикийн олимпиадыг амжилттай зохион байгуулж, сайн физикч физикийн багш нарыг чадварчлах чиглэлээр олон төрлийн арга хэмжээ авч байна. За үүний нэг нь физикийн багш нарын үндэсний сургалт байлаа. Монгол улсын 21 аймаг 330 сумаас физикийн багш нар Улаанбаатар хотыг зорин иржээ. 800 орчим багш энд ирж зөвлөлдөж байна. За тэд саяхан Монгол улсын Азийн физикийн олимпиадын үр дүн, арга туршлагаа хуваалцахаас гадна сургалтын хөтөлбөр, багшлах болон суралцахад тулгамдаж байгаа асуудал, гарц шийдлийг хайх юм. За 2 өдрийн сургалт цуглаанд ингээд үргэлжлээд маргааш 23-24-нд Азийн физикийн олимпиадад туршилт бодлого тавигдсан энэ туршилтын багц төхөөрөмжтэй 240 сургууль маань туршилтын ажил хийнэ. За энэ туршилтаар ашигласан тоног төхөөрөмжийг тухайн 240 сургуультай аль байсаар гардууж өгөх юм бол ажиллагаа бас болно. Багшийн мэргэжлийг за тэр дундаа физикийн багшаар ажиллах хүүхдүүд жилээс жилд багасаар байгааг салбарынхан ингэж тайлбарлаж байна. Физикийн багш нар бол аюу олон шавнартай байгаа. Гэхдээ тэр шавнар нь физикийн багш болохгүй байгаа нэг тийм юу байж магадгүй, сул тал байж магадгүй гэж бодож байна. А мэдээж нөгөө физикийн одоо шинжлэх ухаан чинь бол өөр бусад олон мэрэгчлэг эзэмшгэж суур шинжлэх ухаан болдог учраас эндээс яг физикийн багшаар одоо хичээлээ залгаад үнэхээр физиктэй сайн хүмүүс нь инженер технологи мэрэгчлэгчнүүд эдгээр гихмичлэнгээр ингээд олон жишээ хөрвөөд явчихдгийн мэрэгчлэг эзэмшчих учраас физикийн багш болоорой цөөхөн бэлтгэгдэж байгаа гэж. А ер нь бол Монголын физикийн багш нар бол үнэхээр чадвартай, чадамжтай, чадамжны их өндөр гэдгийг бол сая Азийн физикийн олимпиадад бол ингээд харсан. За энд одоо яг тэр Азийн физикийн олимпиадын хүүхдүүдийн яг туршилтын үйл явц бодлого бодох энэ үйл явцад бол яг одоо дотор нь орж дандаа манай физикийн багш нар бол ажиллаж байгаа. Тийм болохоор бас манай физикийн багш нар бол нэлээ одоо олон улсын түвшинд ажиллах ийм чадвартай хүмүүс бол ажиллаж байгаа. Багшийн үнэлэмж, цалин интертэй холбоотой одоо хүүхдүүд багшийн мэргэжлийг сонгох байгаа. Тэгэхээр энэ яванда энэ уналт гүнзгэр гэх юм бол боловсрол салбарт бол том хямрал үүснэ. Физик сонирхохгүй сонирхож байгаа хүмүүс бас маш олон байгаа. А тэд нар бол ерөнхийдөө физик, математикаас суурлаад инженер, технологийн салбар руу орчиход байгаа. Яг багш тэрэ буух нь бол бас цөөхөн байгаад байна л. За энэ дэ санхгийн физикийн шинжлэх ухааныг сонирхох хүүхдүүдийн тоог нэмэх, физикийн багшаар төгсөх оюутнуудыг олон болгох нь тэдний нэг зорилго болчихё. Эх оронд маань болж өнгөрсөн үйл явдлын төвчөөс танилцуулъя. Дорногийн сайн шандад улаан түйрэн хүчтэй шуурга болж сүйдэлсэн мэдээлэл байна. Маргааш нөөтийн суглаа явагдах бол Сумья дарга 177 тэрбумаар нүүрс авах хэсэг нь миний гарын үсгэр шийдэгдэнэ гэж мэдгдлээ. За эдгээр болон бусад мэдээллийг төвчөөр хүргэе. Дорногийн аймгийн сайн шанд сумын 4 багийн нутаг дэвсгэрт 18-25 м/с түр зуурын хүчтэй шорон шуург шуурч 24 мөрхийн гэр нурж эвдэрчээ. Мөн сайн шанд суманд 9 хөлөмж 2 байшингийн дээврийн төмөр гулгарч автомашин байшингийн цонх хагарсан байна. Хүүхдийн оролцооны үндэсний чуулган төрийн ордонд эхэллээ. Хүүхдэд тулгамдж байгаа хүндрэлтэй асуудлыг сонсох, тэдний оролцоотойгоор хамтран шийдэл гаргах, хүүхдийн үзэл бодол, дуу хоолой, санал санаачлалыг шинээр боловсруулах бодлого шийдвэр тусгах, хүүхдийн оролцооны өөрийн удирдлагын байгууллагуудын сайн туршлагыг түгэх зорилготой чуулга юм а. Чуулганд хот хөдөөгийн 800 гаруй хүүхэд оролцож байна. Нийгмийн хүртгийн албан татварын урамшууллын суглааны тохиол маргааш болно. 7-р сарын 1-ээс 31-ний өдрийн хооронд худалдаа авалт хийсэн цахим төлбөрийн баримта өнөөдөр 23 цаг 59 минутаас өмнө системд бүртгүүлсэн ирэхэд суглаанд хамрагдана. Агарын бохирдлыг бууруулж утаанаас салах төлөвлөгөөг эрчим хүчний сайд шийдвэрлэн танилцуулсан ч Сумын газар дарга 177 тэрбумаар төлс сайжруулах биш, яндан бууруулна гэж мэдгдээд байна. Хотын дарга эцсийн дүнд уг шийдвэр миний гарын үсгээр гарна гэдгийг хатуу хэлхий гэж алах зохион тэмдэглэжээ. Хасуурын ган хуйг гишүүн барилгын зурга үзүүлэхдээ нэг өөр байшин баригдсны дараа цемент нь шугуй байрдаг байдлыг эрс өөрчилж зураг төслийг хөөлчилдэг системийг бий болгоно гэж хэллээ. Түүнийхээр хотын иргэцэн байдлын тухай хуульд ногоон байгууламжийг нэмэгдүүлэх асуудлыг хуулиар тогтоож, хууль мөрдөөгүй этгээдэд хатуу хариуцлага тооцдог механизм бүрдүүлэх ёстой гэж үзэж байгаа юм а. Буудлаг спортын дэлхийн аварга шалгуулах тэмцээн Азербайджааны Баку хотно үргэлжилж байна. Тэмцээнд 101 орны 1249 тамирчин өрсөлдөж байгаа юм. Монголын 16 мэргэн бууч оролцож байгаа тус тэмцээнд олон улсын хэмжээний мастер Исүүгэн 50 метрийн 3 барилаас буудах тасгал Парис 2024 олимпийн наадамд оролцох хэрэгэ авсан байна.
Дотоод мэдээллийн турш хамт тас үзэгчтэнд баярлалаа. Хэсэг хугацааны дараа хөтөлбөр сонирч шар хуудасаар үргэлжлэнэ. Алдартгүй хамтлагаас эхлээд хадан дээр нэрээ бичдэг гаж үзэгдэлд ямар торгуул ноогдуултгийг сонсох болно. Хамт тасанд баярлалаа. Ойр зүрийн ховжив элдв сонин хачин хөрнө өгөөлдөг шар хуудас эхэлж байна. Алдарт хүү хамтлаг Америк ТВ-ийн аялын тоглолтоо эхлэхэд бэлэн болжээ. Тэдний тухай дэлхийн хөгжмийн сэтгүүлүүд хэрхэн мэдээлсэн талаар шар хуудас дуулгана. Гар нь өтчгсэн айтай сүг зурган дээр нэрээ сэлдэг мансуудад хитэн төргийн торгуул ногдуулдаг вэ. Их оронч үзэл их түүхээ хайрлахаас эхэлтгийг бид сануулна. Төв зингэлдэх цаашид том хэмжээний тоглолт хүлэн авсаар байвал нийтийн том жорлон болох аюултай байна. Шар хуудасаа хамтдаа сөхцгөөе. Монголын рок хамтлаг Хүү Америкийн нэгдсэн улсад хийх аялын тоглолт энэ сарын 30-нд Сан-Антонио хотоос эхлэх тав гарчээ. Тэд 6-р сард Европ, Латин Америк дахь аялын тоглолтоо эхлүүлж, Монголдоо 6 сарын 1-ээс 4-ний хооронд болсон Power Expo-д Fest наадмын тайзнаа тоглосон юм. Хүү хамтлагийнхан Rumble of Thunder нэртэй 2-р дахь цомгоо худалдаанд гаргасан. Өмнөх цомог нь Range хөгжим мэдээллийн онлайн сэтгүүлээс гаргасан 2022 оны шилдэг 50 цомгийн 29-дүгээрт Алдарт Метал Хаммер зэтгүүлээс гаргасан 2022 оны шилдэг 10 хөгжмийн видеоны нэгээр This is Монгол дууны клип шалгарч дэлхийн рок хөгжмийн урлагт цойлон гарч ирээд байгаа юм. Бүх соёлын дурсгалт газар будаг цүнхлээд явдаг юм уу гэлтэй. Соёлын дурсгалыг будаж, нэр усаас сэлдэг, эвдлэн сүйтгэгчдэд 500 мянгаас 5 сая төгрөг хүртэлх мөнгөнд торгуулт ноогдуулдаг. Бодит байдал дээр хэрэгжтэй маруухан энэ асуудлаар байгаль орчны яам хатуухан арга хэмжээ авч камержуулах ажлыг санаачлан ярилцаж байна. Татарчууд төв цэнгэлд хий дөргитэл тоглолт хийж, үзэгчдээсээ халуун алга ташилтыг авсан. Гэвч өмнөх тоглолтууд шиг үнэлт нийтийн бие засах газар, орчны ариун цэвэр, цугласан фенүүдийн тоо шиг туйлын тааруу төв цэнгэлд хийж жорлон болгож орхисон. Цаашид том хэмжээний тоглолт тавих хамтлаг уран бүтээлчид энэ асуудлаа цэгцлэхгүй бол төв цэнгэлдхэд ямарваа тоглолт хийхэд тун хүндрэлтэй болохоор байгааг дүүргийн тогтчилт үйлчлэгийн газраас нийтэд мэдээлсэн байх юм.